За энэ өдрийн амралтын өдрийн мэндийг мөнгөн борлуулалт хүрээний зүгээс та бүхэндээ хүргэж байна. Ингээд өнөөдрийнхөө техник технологийн мэдээллийн болон эхлүүлье. За ингээд өнөөдрийнхөө бүтээгдэхүүнүүдийг одоо шилдэг бүтээгдэхүүнүүдийг танилцуулахаас өмнө та бүхэнд бас багахан хэмжээний сүүлийн үеийн техник технологийн мэдээллийг хүргээд бүтээгдэхүүнээ танилцуулах болно. За ингээд хамгийн ихэнд хүргэх та бүхэнд хүргэх мэдээлэл бол жил бүр CES хэмээх дэлхийн одоо хамгийн сүүлийн үеийн техник технологиудын одоо шилдэгүүдийг танилцуулдаг үзэсгэлэнтэй холбоотой мэдээллээр одоо мэдээллийг хүргэх болно. За энэ CES хэмээх үзэсгэлэн ямар учиртай юм бэ гэх юм бол жил болгон дэлхийн одоо гар утас, за мөн телевиз, компьютер, за тэгээд машин, за тэгээд хөрөгч одоо бүхий л одоо хүнд хэрэгэлдэг зүйлсүүдийг хамгийн сүүлийн үеийн дэвшлүүдийг одоо шингээж үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүдийг танилцуулдаг ийм үзэсгэлэн байгаа. За энэ жилийн хувьд CES 2012 үзэсгэлэнд бол 5 зүйлийг одоо голчилж одоо танилцуулж байгаа. Энд нэгдүгээр гэх юм бол телевизэрт одоо шинэ дэвшлийг авчирсан LG компани нэгэн гайхалтай телевизэрийг танилцуулж байгаа. Энэ телевизэр нь ямар телевизэр вэ гэх юм бол 84 инчийн OLED технологиг ашиглаж бүтээсэн 3D телевизэр байгаа. 84 инчгээ бодохоор та бүхэн бас гайхаж байгаа. Урд нь бол дэлхийд одоо хамгийн том 3D LED телевизэр бол 65 инч байсан бол LG компани 84 инчийн 3D LED технологиг ашиглаж бүтээсэн телевизэрийг танилцуулж байгаа. Энэ телевизэр нь бас LED гэдэг нь бас ямар LED вэ гэх юм бол OLED хэмээх тунгалаг одоо нэвт харагддаг тунгалаг LED телевизэрийг LG компани танилцуулж байгаа. Энэхүү телевизэрийн бас нэгэн гайхалтай одоо сайн тал нь юм бол 4K хэмээх технологиг нэвтрүүлсэн байгаа. Энгийн одоо бидний хэрэглээнд байгаа зурагтнууд хамгийн одоо өндөр түвшний нэгчлэн одоо Full HD 1080p хэмээх түвшний нэгчлийг үзүүлдэг бол за харин энэхүү 84 инчийн LG компани бүтээсэн телевизэр 4092-ыг харьцан 3112 мегапикселийн одоо өндөр хүчин чадалтай байгаа. Энэ нь одоо бидний хэрэглэж байгаа хамгийн сүүлийн одоо Full HD-гээс даруй 4 дахин илүү тод одоо нэгчлэлтэй гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол 4K гэдэг нь 4000 дахин гэсэн одоо утгатай телевизрийг бүр танилцуулж байгаа. За харин хоёрдугаар гэх юм бол бидний өдөр тутмын хэрэглээ болсон гар утасны тухайд гэвэл энэхүү үзэсгэлэн дээр HTC компани, Samsung, за тэгээд Sony Ericsson, за тэгээд LG компаниуд энэхүү үзэсгэлэн дээр өөрийн хамгийн сүүлийн техник технологиудыг ашиглаж бүтээсэн гар утсуудаа танилцуулах бөгөөд энэхүү утаснуудаа тун удахгүй худалдаанд гаргах юм байнамаа. Sony Ericsson компани хувьд гэх юм бол энэхүү үзэсгэлэн дээр өөрийн RKS хэмээх брендийн одоо олонд танигдсан RKS хэмээх загвараа илүү сайжруулсан хөлбөр болох RKS 2 загвараа танилцуулах гэж байгаа. Энэхүү RKS загвар нь энэ жил худалдаанд гарах бөгөөд 12 мегапикселийн камертай quad core буюу 4 цөмтэй процессортойгоор үйлдвэрлэгдэж худалдаанд гарах байгаа. За мэдээж хамгийн сүүлийн Google-ийн Android үйлдвэрлэлийн системээр RKS танилцуулагдж байгаа бөгөөд Ice Cream 4 хэмээх үйлдвэрлэлийн системтэйгээр энэ жил худалдаанд гарах байгаа. За харин HTC компанийн хувьд гэх юм бол Windows Phone хэмээх утсаа илүү сайжруулсан Windows Phone HTC Titan хэмээх утсаа өмнө жил бас нэлээд амжилттай явж байсан бол энэхүү утасныхаа сайжруулсан хөлбөрийг бас энэ жил HTC Titan 2 хэмээх загвараа танилцуулж байгаа. Энэхүү Titan хэмээх утас нь бол 16 мегапикселийн камертай мөн 4 цөмтэй процессортой байхаар үйлдвэрлэсэн байгаа. За энэхүү үзэсгэлэн дээр Samsung бол өөрийн одоо түрүү жил 2011 онд шилдэг Android ухаалаг үйлдвэрлэлийн системтэй утасуулах Galaxy S2 загварынхаа сайжруулсан загвар болох Galaxy S3-ыг энэхүү үзэсгэлэн дээр бас танилцуулна гэж бас нэлээдгүй мэдээллийн хэсгээр шуугиж байгаа. Энэхүү Galaxy S загварын хувьд гэх юм бол мэдээж 4 цөмтэй сэпүүтэй 12 мегапикселийн камертай 3D бас 3D хэмээх технологи дэмждэгч байж магадгүй гэсэн шууган бол нэлээдгүй явж байгаа. За ингээд та бүхэндээ гар утасны CES үзэсгэлэн дээр холбоотой мэдээллүүдийг хүргэсэн байна. За харин 3 дугаарт бол компьютер ноутбуктэй холбоотой мэдээллийг хүргье. Энэхүү үзэсгэлэн дээр бол Intel компани өөрийн ультрабук болох ноутбукийг танилцуулж байгаа. Энэ ноутбук нь бол хамгийн нэмхэн, за бас хамгийн удаан цаг хугацаа одоо батарей барьдаг технологиудыг ашиглаж бүтээснээр бол бас давуу талтай байгаа. За та бүхэндээ хамгийн сүүлийн техник технологийн мэдээллийг хүргэлээ. Харин одоо та бүхэндээ бүтээгдэхүүнүүдэд танилцуулъя. Өнөөдөр бид та бүхэндээ Sony Ericsson компани одоо RKS хэмээх 2011 оны Sony Ericsson хамгийн шилдэг утас
Sony Xperia R-Case-ийг танилцуулахаар бэлдсэн байгаа. За мөн LG компани дэлхийн хамгийн анхны 3D утас болох Optimus 3D утсыг танилцуулахаар бэлдсэн байгаа. За Sony Ericsson компани энэхүү R-Case утсан бас Android үйлдвэрлэлийн систем дээр суурилсан. За тэгээд нэмхэн бас их загварлаг гэдэг утгаараа бас бусад Android утаснаас ялгарч бас зах зээл дээр нэлээдгүй амжилтыг Герман болон Европын улсуудад бас олсон байгаа. Sony Ericsson компани утаснууд бол Android үйлдвэрлэлийн системтэй утаснууд, ухаалаг гар утаснуудын хувьд бол доороо бол ер нь үндсэн 3 ийм товчлууруудыг Sony Ericsson компани өөрийн брэнд болгон шингээсэн байдаг. За тэгээд мэдээж энэ утас маань Android 2.2 үйлдвэрлэлийн системтэй байгаа. Хамгийн сүүлд гарсан Google-ийн Android 4-ийг үйлдвэрлэлийн системийг 2012 оны 5-6 сард одоо апдейт хийхэд бол бэлэн болгох нэмэх хэмээж одоо Sony Ericsson компани өөрсдөө танилцуулж байгаа. За энэ хүү утасны ер нь гаднах байдлын хувьд бол ер нь ийм хойгуураа өдгөр за тэгээд хоёр талаараа бас ийм металл оруулж өгсөн цагаан болон харан хөтөг худалдаанд гарсан байна. За энэ утасны техник технологийн хувьд ямар техникийг ашиглаж бүтээсэн бэ гэх юм бол 1.4 Гц нэг цүнхтэй процессор, за тэгээ 8 мегапикселийн 8.1 мегапикселийн HD камер, өөрөөр хэлэх юм бол 1080 пикселээр бичлэг хийж бас өндөр нэгчлэлтэй зураг авах боломжтойгоор энэ утас үйлдвэрлэгдсэн байгаа. Харин багтаамжны хувьд гэх юм бол 8 ГБ, 16 ГБ гэсэн багтаамжийн сонголттой. За мэдээж үйлдэлсэн Android одоо утсан дээр одоо байх бүхий аппликейшнуудыг бас суулгаж өгсөн байгаа. Мөн маркет дээрээс өөрийн хүссэн 200 мянган одоо аппликейшнуудаа сонгож хүмүүс хэрэглэгч одоо хэрэглэж утас ашиглах боломжтой байгаа. За харин дараагийн утас гэх юм бол энэхүү LG компаниас гаргасан Optimus Dual Core CPU-тэй энэхүү 3D хэмээх утсыг танилцуулах гэж байна. За LG компани бол өөрийн утаснуудаа бол дандаа Optimus нэрийн дор үйлдвэрлэдэг. Optimus 2, Optimus 2X гэсэн утаснуудыг LG компани гаргаж ирсэн бол хамгийн сүүлд одоо дэлхийн хамгийн анхны 3D хэмээх утсыг үйлдвэрлэж энэ үүнийг Optimus 3D хэмээх нэрийн дор гаргасан ба. За энэхүү утас бол 3D гэдэг одоо ямар 3D гэх юм бол сүүлүүд бол 3D бол хүмүүс кино, театр болон зурагтаар бол заавал нүдний шил зүүж одоо 3D-г мэдрэх боломжтой байсан бол харин Optimus энэхүү одоо нүдний шил зүүх асуудлыг бүрэн алга болгож нүдний шилгүүгээр 3D хэмээх утас одоо нүдний шилгүүгээр 3D одоо үзэж мэдрэх боломжтой. За мөн өөр дээр бас 3D аппараттай байгаа. Энэ ямар ч утгатай юм бол камераар одоо 720 пикселийн HD нэгчлэлтайгаар 3D бичлэг хийж бас 3D зургийг авч за тэгээд нүүрэн дээрээ тавьж одоо 3D-гаар бас HD зурагт руу холбож хүртэл 3D-г мэдрэх боломжтойгоор хамгийн анхны 3D утас болж давуу талтай болсон байгаа. Ер нь одоогийн байдлаар гэх юм бол дэлхийд дээр хоёрхан төрлийн 3D нүдний шилгүү 3D утас байгаа. Үүнд бол HTC компани 3D утас байгаа. Мөн LG компани дэлхийн хамгийн анхны худалдаанд гаргасан энэ 3D утас байна. Техник технологийн хувьд бас ямар технологиг ашиглаж 3D утсыг бүтээсэн бэ гэх юм бол энэхүү утас маань хос цөмтэй, хос RAM буюу одоо өөрөөр хэлэх юм бол бусад Android утаснууд нэг RAM-тай, нэг цөмтэй RAM-тай байсан бол энэхүү утас хоёр цөмтэй RAM-тай мөн Dual Core CPU-тэй гэдэг утгаараа маш давуу талтай байгаа. Өөрөөр хэлэх юм бол бусад утаснуудын хувьд бол хэдийгээр хос цөмтэй процессортэй байсан ч гэсэн нэг цөмтэй одоо RAM-тай байснараа одоо ачааллах хурдыг бол маш удаан байсан бол харин энэхүү утас ачааллах хурдыг хамгийн өндөр түвшинд гаргаж өгсөн 3D утас байгаа. За тэгээд гадна талын хувьд гэх юм бол мэдээж гялгар бүтцтэй камер нь энэ хавьд одоо титанаар хийсэн. За тэгээд маш цэмбэр утас гэдэг утгаараа бас зах зээл дээр бол нэлээдгүй амжилттай явж байгаа утас байгаа. За энэхүү утсыг дан бас хүмүүс ганц 3D-гээр үзээд байх юм уу гэж ойлгодог. Үгүй ээ. Та бүхэн одоо 3D-г унтраагаад бас энгийн 3D-гүүгээр ашиглах боломжтой утас байгаа. За ингээд өнөөдөр та бүхэндээ мөнгөн бороо дэлгүүр Sony Ericsson компани R-Case утас мөн LG компани Optimus 3D хэмээх утаснуудыг танилцууллаа. Ингээд сүүлийн одоо хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ мөнгөн бороо дэлгүүр дээрээс шуурхаа хүргэж явах болно. Технологийн төвчлээс хоцрол руу хамтдаа.